Одоо би хэлдэг чиний хэлхий эзнээс. Эхэлсэн шүү. Аа? Эхэлсэн. Бичээд байгаа. Бичээд байгаа шүү. Юу. За, дараагийн удаа чи зэ. За, сайн байцгаана уу? Энэ бол Mongolian Reaction суваг байна. Тэгээ дахиад нэг удаа уулзж байгаадаа баяртай байна. Тэгээ өнөөдөр бид хоёр Donny Money дээр reaction хийхэд бэлэн болоод байна. Тэгээ надад өмнөх нэр нь таалагддаг байсан юм аа. Чам Энэ зүгээр. И Don Don. Би зүгээр л И-г нь хассан. Гэхдээ л И Don гоё. Шинжлэгдэж байгаа юм шүү дээ. За. Тийм дээ. За, тэгээд Don Хёна хоёр маань нэг өдөр дуу гаргасан байгаа. Тэгээд өнөөдөр бид хоёр хоёулан дээр нэг юм бүгдийг бүрэн бүтэн үзээрэй. За, тэгээд сонсцгоё. Бүгд л ер нь бол Дон бол миний биас хийсэн юм угаасаа Пентагон байхаас хойш. За, тэгээд чихвчээ зүгүүт. За, тэгээд эхэлцгээе. Money, мөнгө. Аа. Шууд л мөнгөтэй эхэлж шүү дээ бас. Аа. Нүр будалтай. Йоо, би энэ хоолой бүр үнэн санджээ. Йоо. Аа. Хамрын наалт яасан зогцсон. Би тайлбарлаж чадахгүй нэ. Би зүгээр л чамайг хүсэж байна гинэ хөө. Ох, тэр шивээс ямар гоё юм бэ? шивээс үү байсан уу, жинхэнэ ивэх байсан чи? Яа. Тэр шивээс байсан. Тэр яаж ч юм сайн өвөрмөц залуу юм те. Хоолой нөхгүй юм тий. Энэ загалмай туусан зарсан уу? Аа. Би бүр яг нэг ийм хурдан transition айгуу дуртай. Надад л нэг жоохон GD тэр төстэй хоолойтой юм санагдаад байлаа. 아, хоёрдугаар баазаас жоохон рэп хэсэг орж байгаа юм тий. Чамайг мэддэггүй байсан үе рүүгээ буцмаар байна. Гэхдээ энэ дууных нэр мөнгө ч гэсэн жоохон нэг тийм хайр талтайгаа жоохон байгаа юм тий. Оо, энэ хоолой нэр бүр нэг гоё. Юу гэж тайлбарлахаа мэдэхгүй энэ хоолойг нэгээс. Энэ яг харын яг юу юм бэ? Цамц уу? Мэдэхгүй юм хараад яг юу ертөнц Захилан дээр хоолой нь бүр гоё. Бүр энийг ер нь дуурайж чадахгүй хаа энэ хоолой. Бохор мөн. Ох, энэ хоолой. Би яг нэг дуураймаар байгаа ч гэсэн хоол гарахгүй юм шиг байна. Би яг ийм үстэй болно зөө энэ ургуулаад яг ингэ. Чи болно. Ах, царай тийм. Оо, Дуусч юм. Тийм биш тий. Оо. За. 3 минут 38 секунд ийм хурдан дууслаа гэж юу? Йоо. Наа бичлэгийн чи бүр орцсон биш үү? Доонима, Доонима. Йох. Гэхдээ дахиад нэг дуу байгаа. Тэр нь Хёнагийн flower shower байсан хаа. Тэгэхээр нөгөө нэг Пентагоноос гараад бас яасан зөв шийдвэр юм шиг тий. Тийм. Гэхдээ бас жоохон Жоохон нэр хүндээ Пентагоны фэнүүдэд жоохон муухай ч гэсэн бас зарим нэг талаараа давуу талууд ч гэсэн байж ич магадгүй л тий. Яг Пентагонд байгаад байвал яг хамтлагаараа тэгээ эндээс гараад ганцаараа дуулж байгаа болохоор юу ч гэмээр юм тий. Одоо соло байгаа карьер нь жоохон өксөх юм уу. Өөрийнх нь хоолойгоо бас тэмэглэх байх тий. Тэгээд ч бас айгүй том хүний entertainment орсон шүү дээ. PSY, P Nation гээд энэ ч гэсэн саяхан нээгдсэн бүгд л мэдж байгаа байх тий. PSY чинь бас нэг хэсэг болж исэн тий. Gangnam Style-ыг бараг мэдэхгүй монгол хүн бараг байхгүй шүү дээ. Тийм шүү дээ. За тэгээд нээрээ бас нэг мэдээ хэлэхэд IU дахиад шинэ дуу гаргах гэсэн байхаа. Нэг teaser байсан. Тэгсэн ядан хүлээж. Тэр дуу бас за. Гэхдээ энэ дуун дээр бол энэ дууны талаар ярих хэрэгтэй байсан. Тийм тэгээд гоё дуу болсон. Тийм энэ дууны хоолойг дахиад нэг өөр дуун дээр сонссон бүр айгүй гоё. Дандаа Пентагоны дуу сонсдог байсан чинь энэ өөр соло дуу бүр айгүй гоё юм. За юу ч гэсэн дуусахгүй. За энэ бичлэгийг үзсэн та нарт баярлалаа. Тэгээд юу ч гэсэн дараагийн бичлэгүүдийг бас үзээрэй. Өөр олон бичлэгийг үзэхийг хүсвэл subscribe, like тэгээд өөр үзмээр байгаа reaction хиймээр байгаа дуунуудаа коммент хэсэгт бичээрэй. Тэгээд бас дагахаа мартаа. Наадах чинь зөндөө хэлдэг тий. За яг үү. За тэгээд дагаарай. Баярлалаа. Дараагийн бичлэгээр уулзъя. Peace out..